Монцам агентлаг мэдээлж байна. Ховд аймгийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний газраас хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангийн санхүүжилт дээр 6 хөтөлбөр хэрэгжүүлж байгаа. Тэгвэл Ховд аймгийн хэмжээнд 2019 онд 814 шинэ ажлын байр бий болсон. Үүнээс аймгийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний газраас хэрэгжүүлж буй 6 хөтөлбөрийн хүрээнд 270 ажлын байр шинээр бий болжээ. Тухайлбал, ажлын байрыг дэмжих хөтөлбөрт хамрагдахаар 2019 онд 217 иргэн төсөл ирүүлсэн. Ингээд тус байгууллагын мэрэгчлэнүүдээс бүрдсэн ажлын хэсэг нөхцөл байдлын үнэлгээ хийсэн байна. Улмаар 150 иргэний төслийг дэмжиж 391 сая төгрөгийн санхүүгийн дэмжлэг үзүүлжээ. Ингэснээр 150 ажлын байр шинээр бий болсон байна. Тэгвэл 2020 онд ажлын байрыг дэмжих хөтөлбөрийн хүрээнд нийт 310 сая төгрөгийн санхүүжилт олгохоор баталжээ. Үүнтэй холбогдуулан ажлын байрыг дэмжих хөтөлбөрийг энэ онд дахин зарласан байна. За хөдөлмөр халамж үйлчилгээний газраас хэрэгжүүлдэг 6 хөтөлбөр байдаг. Ажлын байрыг дэмжих хөтөлбөр, хөдөлмөр хэлдэг хөдөлмөр хэлтэд орч одор олох хөтөлбөр, залуучдын хөдөлмөр хэлт гарааны бизнесийг дэмжих хөтөлбөр, малчдын хөдөлмөр хэлтийг дэмжих хөтөлбөр, ахмад төрлийн зөвлөх хөсөлгөө хөгжүүлэх хөтөлбөр, хөгжлийн бэрхшээлтэй ажлын байрыг дэмжих хөтөлбөр гэж 6 хөтөлбөр хэрэгжүүлдэг байгаа. Энэ ажлын байрыг дэмжих хөтөлбөрийг 2019 онд нийт 217 иргэнээс төсөл хүсэлт ирснийхэн дагуу ажлын хэсэг маань 217 иргэний ажлын байрн дээр нөхцөл байдлын үнэлгээ хийж даргын зөвлөлөрийн хэлсэн 250 иргэнд 391 сая төгрөгийн санхүүгийн дэмжлэг олгосон байгаа. Энэ дэмжлэгийнхаа хүрээнд болохоор нийт 150 ажлын байр маань бий болсон. Тэгээ 2020 болохоор одоо нийт 310 сая төгрөгийн санхүүгийн дэмжлэг болохоор энэ жилдээ бол төсөв маань батлагдаж ирсэн байгаа. Энийхээ дагуу гэдэг одоо орон нутгийн телевиз байгууллагынхаа сайт нэрээ зараа 3 сарын 20 хүртэл одоо энэ төсөл хөтөлбөрүүдэд авах орол зараа тавиад ингээд ажиллаж байгаа. 3 сарын 20 хүртэл төсөлөө аваад авсныхан дагаа одоо нөхцөл байдлын үнэлгээ хийгээд шийдвэр гарсныхан дагуу тухайн үед шууд иргэдэд удаад гэрээ байгуулад шууд ер нь санхүүжилтэнд нортог байгаа. Тэгээ энэнийхээ хүрээндээс одоо энэ иргэд хорийн хөдөлмөр хэрэглэгчд маань одоо нөгөө төсөл бичгтэй тийм ээ. Одоо гадуур нөгөө хүмүүс 50,000-аар 30,000-аар гэдэг одоо нэг үнэтэй төсөл бичүүлдэг ийм бас юу байдаг. Тэгэхээр манай одоо ажил дээр одоо хоёр хөтөлбөр хариуцсан мэрэгчлэлд маань зөвлөгөө мэдээлүүлж тэ төслөө яаж бичих вэ гэдэг зөвлөгөө мэдээлэл өгдөг болохоор энэ зөвлөгөө мэдээллийг авч өөрсдөө бас төсөл бичиж энэ арга хэмжээс хамрагдах бас боломжтой байгаа. Ажлын байрыг дэмжих хөтөлбөр нь хуваарай хөдөлмөр эрхлэгч, нөхөрлөл харшаа, бичил үйлдвэрлэл, үйлчлэгээ эрхлэгчдийн санхүүгийн болон дэмжлэг үйл ажиллагаанд хамруулж, байнгын ажлын байрыг хадгалах, ажил хайгч оюутан, мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллагад суралцагчийг түр ажлын байраар хангаж, орлого нэмэгдүүлэхэд чиглэж байгаа юм.